За сайн байцгаана уу? Гүвгүвцгийн сайтын 7 хоногийн зочинтойгоо бид намын санхүүжилтийн талаар ярихаар нээлттэй нэгэн форумын засаглалын хөтөлбөрийн менежер Д.Энхцэцэг студид ирсэн. Биднийг урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Тэгэхээр хоёулаа ярилцлага намын санхүүжилтийг одоо сүүлийн үед яриад байгаа нөгөө намын санхүүжилтийг ил болгоё гэдэг асуудлыг үндсэн хуулийн шин төсөлд оруулахаар ингээд ярьж штэ тий. За тэгээд мэдээж намын санхүүжилтийг ил болгох ёстой гэдгийг мэдээж хүн болгон мэдж байгаа. Гэхдээ яаж гэдэг нь тодорхойгүй. Тэгэхээр ер нь яаж намын санхүүжилтийг ил болгох ёстой юм бэ гэдэг энэ асуудал магадгүй манай нийгэмд хамгийн тулгымцсан асуудал байж болоод байж болох юм. Яагаад гэвэл өнөөдөр одоо энэ бүх авилгын үндэс их сууринч гэх юм уу, айлсгүй одоо энэ системийг бүрдүүлэгч гэх юм уу, нам өөрөө олцоод байна л да. Тэгэхээр та юу гэж бодож байна? Яаж энэ намын санхүүжилтийг ер нь ил болгомоор юм бэ? Тэгэхээр бол нэг үе бодвол намын санхүүжилт яагаад ил болох ёстой вэ гэдэг дээр бол одоо бол нэг хүмүүс эргэлзээл асуугаад байна. Тэ угаасаа бол ил бол ёстой юм байна гэдэг нь бол ойлгомжтой болчихлоо. Тэгэхээр энэ бол бас нэг одоо твшил гэж би харж байгаа. Одоо яаж гэдэг дээр ингээд асуудал өрнөж эхэлж байгаа нь бол бас сайн байна. Урагшилж байна. Ерөнхийдөө бол улс төрийн санхүүжилт гэдээ ярихаар бид нар сонгуулийн үеийн санхүүжилт буюу сонгуулийн кампанид ажлын санхүүжилт тэгээд сонгуулийн бус үе буюу улс төрийн намын одоо үйл ажиллагаанд зарцуулах ёстой санхүүжилтийг ярьж байгаа. Тэгэхээр улс төрийн нам бол хаанаас санхүүжих ёстой юм бэ гэдэг асуудал сонгуулийн үеэр болоод сонгуулийн бус үеэр тий. За тэгээд нэгдүгээр асуудал нь аль нэг газраас бол санхүүжих ёстой шүү дээ. Төлөөллийн арчлыг бол улс төрийн намгүйгээр төсөөлөх арга байхгүй, арчлыг сонгуулиугаар төсөөлөх арга байхгүй. Кампанид ажиллавал одоо маш одоо хүртэг Монголын одоо сүүлийн сонгуулиудын жишээг харах юм бол огцом өсөж ирсэн байдаг. Ерөнхийдөө бол эхний одоо 90-ад оны сонгуультай харьцуулах юм бол нэлээ их өссөн байдаг тийм. Тэгэхээр маш их одоо хөрөнгө хүч шаарддаг юм үйл ажиллагаа болдог. Тэгээд хаана газар санхүүжих хэрэгтэй, гол нь тэр санхүүжиж байгаа их сурвалж бол цэвэр их сурвалж байгаа хэрэгтэй. Бас нээлттэй ямар нэгэн байдлаар тийм авилгын одоо замаар гарч ирсэн мөнгө юм уу тийм ээ. Эсвэл нэг томоохон бизнес тийм ээ. Сүүлд нь одоо тухайн намыг одоо ирэх барьсны дараа нь ямар нэгэн байдлаар тийм өөртөө даваа байдал олгох гэж өгж байгаа юм уу биш тийм. Эсвэл аль нэг одоо чинэлэг хүн улс төрийн тийм ээ намд ороод сонгуульд ороод эрхэмлэлд хүрснийхаа дараа тэр албан тушаалыг өөртөө ашигтайгаар одоо тэгээ бас даваа байдал өөртөө олох ингэж одоо ашиглах тийм боломж нөхцөлийг хаасан байдлаар аль болох цэвэр их сурвалжаас одоо нэгдүгээрт бол санхүүжих төр болцоог нээх хэрэгтэй. Тэгэхээр бид нар бол сонгуулийн санхүүжилтийг зохицуулалаар шинжилгэхэд тулд эхлээд яг хаанаас энэ одоо мөнгийг тийм ээ тэднэрт одоо санхүүжих болцоог нээж өгөх гэдэг асуудал нэгдүгээр асуудал. За тэгээд энийг шийдсэний дараа энэ мөнгийг юунд зарцуулах вэ гэдэг хянах асуудлыг ярьж байгаа. Тэгэхээр манайд бол одоо хуулиар бол сонгуулийн бус үеийн санхүүжилтийг бол үндсэндээ бол хяналтгүй орхиж байгаа. Улс төрийн намын тухай хууль ерөөсөө шинжилгээтэй явсараад үдих хүрстэ. Одоо шинжилгээ асуудлыг ярьж байгаа ч гэсэндээ энэ шинжилгээ явсвал бас маш удаашралтай үндсэн хуулийн өөрчлөлтийг хараад хүлээцэнсэн юм байдалтай байгаа. Сонгуулийн үеэр бол 2015 онд орсон өөрчлөлтөөр сонгуулийн хуулийн өөрчлөлтөөр бол одоо төрийн аудитын байгууллагт бол нэлээд одоо эрхийг үүргийг бол оногдуулсан. Гэвч бол 16 оны сонгуул 17 оны сонгуульд ажилтгийг үзэхэд бол аудит бол энэ одоо бэлтгэлгүй нэгдүгээрт тийм ээ. Бусад улс оронд бол одоо Европын улсуудын 93% нь бол захимаар шууд одоо сонгуулийн зардлыг тий тайлан хүлээж аваад авсан даруйд нь ил болгоод бүх хүмүүс одоо харах боломжтой магадгүй сонгогчид шийдвэрээ гаргахдаа тэр мэдээллийг бас хардаг. Өөрийнхөө сонгох гэдэг хүн ямар нэгэн ашиг сонирхолд автах нөхцөл үүсэж нүггүй юу гэдгийг давхар хянах болцоотой байдлаар одоо жишээлбэл ингээд зохицуулаад ирсэн тий. Гэтэл манайх бол энэс бол маш хоцрогдсон байдалтай байна. Гэхдээ бол аудитын байгууллагын хувьд бол сүүлийн жилүүдэд ялангуяа одоо 20 оны сонгуулиас өмнө ямар ч байсан одоо тайлан хүлээж авдаг маягттай болох тийм ээ, нэгдмэл маягттай болох магадгүй төрийн бусад одоо сонгуулийн санхүүжилтэд хяналт тавьдаг төрийн байгууллагын адил тийм ээ зөвлөн туслах, чиглүүлэх тий гарын авлага тий бусад материалаар хангах, тодорхой болгох гэдэг ийм арга хэмжээнүүдийг авах гээд үйл ажиллагааныхаа төлөвлөгөөнд тусгай явж байгаа гэж бол ойлгож байгаа. Тэр нь бол төвшөлтөй магадгүй 20 онд гэхэд бас бид нарт арай өөр нөхцөл байдал бүрдсэн байх болов уу гэж би бол харж байгаа. Гэхдээ ер нь бол яг одоогийн нөхцөл байдал эрх зүйн талаас бол нэгдүгээр тогт хангалтгүй. Хоёрдугаар тэрэн дээр хяналт тавьж байгаа төрийн байгууллагуудын чадрын асуудал бас яригдана. Гэт ингээд дээрэс нь хамгийн чухал юм бол мэдээллийн ил тод байдал. Энэ бол одоо
хяналтын хамгийн чухал нөхцөл. Тэгээд энэ бол манад маш хангалттай байж ирсэн тий. Гэхдээ гол одоо эрх мэдлийг аудитын байгууллага төгсөн гэж байна шүү дээ. Гэтэл 2017 он ерөнхийлөгчийн сонгуулийн зардлын тайланд аудитын байгууллага шинжилгээ хийгээд гэхдээ нөгөө нэг үр дүнгээ бол олон нийтэд тайлгнахгүй гэж үзсэн шүү дээ. Яагаад гэхэлэр 2017 оны ерөнхийлөгчийн сонгуулиар зарцуулсан тэр мөнгөн дүн тэр тайлан бол улсын нууц гэж үзээд аудит бол тэрийг улсын нууцад оруулаад хэвлэл мэдээллийн байгууллагынхаас бол шууд тас нуусан гэж хэлж болно тий. Тэгэхээр ингэж болтго юм болов. Тэр нөгөө өгөгдсөн эрх үүрэг дотор нь одоо аудитын байгууллагын эрх үүрэг дотор нь одоо ийм юу бас байгаа юу. Тэгвэл энэ ч одоо юу гэсэн үг гэхээр 20 оны сонгуулиар дахиад магадгүй улсын хурлын ер нь улсын хурлд Монгол Ардын намаас зарцуулсан одоо энэ мөнгөн дүн бол улсын нууц байхаар байна гэдэг ийм дүгнэлтийг бас гаргаад ирж магадгүй болчиход шин. Тэгэхээр бол манад бол нууцын тухай хууль байгаа шүү дээ тийм үү. Тэгээ энэ хуулинд бол улсын нууцад юуг хамруулах вэ гэдгийг чагсалтаар баталсан байгаа. Өөрөөр хэлбэл энэ хуулийн дотор тусгасан мэдээлэл улсын нууц байна гэж заасан. Энэ бол өмнөхөөсөө твшилт ягаад өмнө нь бол улсын хурл нууцын чагсалтыг баталдаг байлаа шүү дээ тийм үү. Одоо бол тэгж өөрөөр хэлбэл тэр жагсаалт хуурах боломжгүйгээр хуулийн тусгасан мэдээлэл зөвхөн улсын нууц байна гэдэг ингээд тусгацсан. Тэгээд яг энэ хуулийн дээр үндэслээд харах юм бол тэр шийдвэр бол хууль эрх зүйн үндэслэл хууль бос шийдвэр байгаа юм. Тийм. Тэрийг бол мэдээж хэрэг хуулийн хүмүүс төр шийдвэрийг гаргаж хараад хууль зүйн талаас нь дүгнэлт гараад хэлэх байх. Зүгээр яг энэ нууцын тухай хуультай хууль үндэслээд үзэх юм бол энэ дотор бол сонгуулийн зардлыг улсын нууцад авч үзнэ гэсэн заалт бол байхгүй. Тэгэхээр яг энэ хуулийн хүрээнд бол жишээлбэл үндэслэлгүй шийдвэр болох гэдэг байхгүй тий. Тэгэхээр хуулиас давсан шийдвэр гаргацсан. Яг нууцын ерөнхий аудит бол тий. Тэгэхээр бол тусгаасан хууль нь шүү дээ. Тусгаасан хууль нь улсын нууц гэж юу хэлэх вэ гэхээр энийг хэлнэ гэд бид нар хуулиндаа тусгаад улсын хурланд баталсан тэр хуулийн хүрээнд төрийн байгууллага бол үйл ажиллагаа явуулах ёстой гэсэн утгаараа бол магадгүй энэ хуулиас хэтрүүлээд ашигласан байна шүү дээ. Ер нь бол арчилсан зарчмынхаа хүрээнд ярих юм бол хуулиар тусгаалаад тодорхой үндэслэлтэйгээр хязгаарын тогтоож аваад нууцлааг бол татвар төлөгчдийн одоо хөрөнгийг тийм ээ зарцуулж олсон төрд байгаа мэдээлэл бол татвар төлөгчдийн хөрөнгө гэж тооцогддог. Өөрөөр хэлбэл бүх иргэдийн одоо өмч шиг тэр бол нээлттэй байх хэрэгтэй байхгүй. Өөрөөр хэлбэл Монгол улсын иргэн та бит хоёр очиж сэтгүүлч анх юм байна хамаа байхгүй тий. Бид нар татвараа төлж байгаа Монгол улсын иргэн болохоор тэр мэдээллийг авах хэрэгтэй. Тэгээд энэ эрх нь бол мэдээлэл эрхчлөөний хуулиар 2011 онд батлагдаад хэрэгжиж байгаа. Тэр хуулийн дагуу бол аливаа этгээд гаргаж өгөх ёстой. Хэрвээ тэр хуулийн хүрээнд гаргаж өгөхгүй бол хуулийн үндэслэл нь ялангуяа хуулиас давсан байх юм бол хууль бус шийдвэрээ гэж үзэх үндэслэлтэй л гэсэн үг тийм. Жишээлх юм бол 2016 онд ийм одоо судалгаа байт юм болов хийсэн байт юм болов яа тийм бол одоо өөрөө түрүү ярьж штэ 92 оноос хойш ингээл сонгуул зарцуулж байгаа мөнгөн дүн бол ингээл ерөөсө даблтал триплтэл одоо бүр ингээд маш их хэр өссөн байгаа гэдэг тийм. За тэгэхээр эхлээд одоо нам доторх сунгаанаас гарахын тулд тухайн хүн тийм хідэн төгрөг зарцуулж байна. За тэгээд тэрнийхээ дараа нэр дэвшээд одоо тэр компанид ажилдаа хідэн төгрөг зарцуулж байна. Буюу улсын хуралд хүртэлх тэр одоо хугацаанд нэг одоо нэр дэвшигч хэдийн хэрэг хэмжээний мөнгө зарцуулж иж тэр суудал дээр очиж гэнэ гэдэг ийм одоо судалгаа гаргасан байт юм болов. Яг тэрийг бол нөгөө баттай тоо баримтад үзлээд хэлэх арга байдаггүй. Нөгөө мэдээлэл нийлт тод биш учраас тийм. Мэдээлэл нийлт тод биш. Байгаа мэдээлэл нь дутуу. Ерөнхийдөө бол албан ёсны зарлалын тайлан гэж гаргаж өгч байгаа сонгуулийн хуулийн тухай сонгуулийн тухай хуулийн дагуу зарлалын тайлан бол нам эвсэж гаргаж байгаа нэр дэвшигч гаргаж байгаа. Тэгээ тэрийг нь бол сонгуулийн ерөнхий ороо одооны хуулиар бол сонгуулийн ерөнхий ороо хурааж авчаад хувьлаад нэг хувийг татврын тэрхий газар нэг хувийг төрийн аудитын байгууллагад өгж байгаа тий. Тэгэхээр энэ нөгөө гаргаж өгж байгаа зарлалын тайлан үндсэндээ бол бас нэлээ худлаа тайлан байдаг гэдгийг бүх талууд хүлээн зөвшөөрдөг тий. Тэгээ худлаа гэдэг нь мизэр юм байж хүлээгээд авчихдаг тий. Тэрэн дээр одоо бүгдээрээ л адилхан худлаа амж ингээд яхаа мэдгээ болоод ингээд хяналтын байгууллага нь өөрөөр хэлбэл энэ хууль бус үйлдэл шүү дээ тийм үү? Тийм шүү дээ. Тэрийг одоо хуураад шүү дээ тийм. Хуурж байгааг нь одоо дэмжиж байгаа юм шиг байдалтай ингэж явсаар хагаад үдий хүрсэн байхгүй тий. Тэгэхээр бол манад яг үндэслэлтэйгээр нэр дэвшигч болоод нам сонгуульд 14 хоногийн хугацаа шүү дээ тийм үү? Тэгтээ бол бид нар бүгдээрээ мэднэ тэр 14 хоногийн бас илүү хугацаанд бол сонгуулийн компанид ажил явагддаг илүү зардал гардаг гэдэг нь тодорхой. Зүгээр яг хөө тэр албан ёсоор
тайлгнах ёстой зардал нь бол тэр нэг 10 ерөнхийлөгчийн сонгуулийн хувьд бол нэг 19 хоног байсан уу тий. Юуны их хурлын сонгуулийн хувьд арай богино тий. Энэ хугацаанд зарцуулсан зарлал тайлгнаж байгаа шүү дээ тийм үү. Тэгэхээр энэ бол бас үндэслэлгүүд байдаг гэдэг нь бол бүгдээрээ мэддэг. Тий. Тэгэхээр биднэрт бол үндсэндээ бол одоо Монголын ард түмний их хуралд төрийн эрхийг бариа сууж байгаа хүмүүс нь яг хаанаас санхүүжээд тийм ээ одоо хиний нөлөөнд авцсан байх боломжтой тийм ээ гэдгийг одоо тогтоож шударгаар тогтоож илтээд тогтоох тийм нөхцөл бүртэйгүүл байгаа. Ямар гэж өвөр ширэнд орж тэрэн дээр очиод байна тийм бид нар хинч мэдэхгүй тэрийг тийм. Тэгээ энэ бол маш их хэрэгсэлтэй. Тэгээ эндээс үүдээд одоо юу гэдгийг авилгын асуудлууд аявих гарч ирж тийм ээ. Одоо юу гэдгийг төрийн албыг 8 элцэж нам сонгуулийнхаа компанид ажлын зардлыг босгож ийн л гэж ярьж байна тийм ээ. Одоо карманаас асар их хэмжээний мөнгө гаргаад өрсөлдсөн нэр дэвшигч буцаага тэр мөнгө олохын тулд одоо төрийн эрх барих хугацаа намын төрийн эрх барих хугацаанд бол маш их хэмжээний одоо авилгыг авч ийн л гэж байна. Тэгээ энэ олон асуудлууд бол ингээ араасаа цуврж байгаа. Тэгээ үндс нь явж ерөөсөө л энэ улс төрчид хаанаас санхүүж чинь улс төрийн нам хаанаас санхүүж чинь гэдэг энэ асуудал болчиход байгаа юм. Тэгэхээр 2016 онд нөгөө нийлтийн нийгмийн форумаас гаргасан байдаг судалгаа байдаг тий одоо нийт одоо компанид ажилт Монгол Ардын намд төчний төрөв зарцуулж, Арслан намд төчний төрөв зарцуулж байгаа. Та тэр тоог цээж мэдэж байна. Одоо тэр эргэж харахгүй болол мэдгүй байна. За жишээлх юм бол 2016 оны улсын хурлын сонгуулиар сонгуулийн ерөнхий оронд намуудын өгсөн орлого зарлагын тайлан байдалтай. За энэ тайланд Монгол Ардын нам 4.1 тэрбум төгрөгийн орлого одоо хандив те бүх зүйлийг цуглуулж. За ингээд зарцуулсан 4.1 тэрбум буюу яг ингээд аюу гой ингээд таарцсан те. За бид нар нэг ийм мөнгө олоод ингэсэн юм аа. За тэгээ иргэдээс очисан хандив бол 3.2 тэрбум төгрөг байна. Арслан намын тайланд болохоор 817 сая төгрөгийг хандиваар аваад нийтдээ 3.1 тэрбум төгрөгийн орлого олоод эргүүлээ зарцуулсан бас 3.1 тэрбум төгрөг гэдэг буюу ингээд гой ингээд мөргүүлсэн тий. Эсвэл нөгөө хүн ингээд харахад нэлүүчгүй дутуучгүй сайхан тайлан гаргаад өгсөн байгаа. Бид нар одоо улс орон даяараа л би нэгээ ингэж нэг дүр эсгэж хуурчл байна л да. Тэгэхээр одоо 20 оны сонгуульд өөрөө хэлж штэ арай өөр болох байх гэд тий. Тэр яг одоо энэ нь одоо дүр эсгсэн энэ тайлан энэ дүр эсгсэн энэ санхүүжилт нэгнийгээ хуурсан энэ байдлаас яг юугаар өөр болно? Одоо яригдж байгаа сонгуулийн хуулийн төслүүд гарцсан явж байгаа. Одоо нөгөө нэг хуультай байсан бол одоо хуваагдаад тий. Улсын хурлын сонгуулийн хууль, ерөнхийлөгчийн сонгуулийн хууль гэдэг ингээд хуваагдаад хэд хэдэн төслүүд яригдж байгаа. Тэгээ тэрнийг одоо яг санхүүжилтийн хэсгүүдийг харж үзсэн. Тэгээ тэрэн дээр бол жишээлбэл нэлээд хэдэн өөрчлөлтүүд орж байгаа юм билэ. Нэг нь бол одоо намууд бол сонгуулийн зарлалын данс гэдэг юм байнгын байна гэд хуульчилсан шүү дээ 15 онд хуульчилсан. Тэгээ тэр бол хэвээрээ зүгээр тэр зарлалын дансанд хэдэн төгрөг орж гарсныг сонгуулиас өмнө олон нийтэд мэдээлэх, ил дод мэдээлэх, орлого зарлагын мэдээлэх гэсэн ийм заалт явж байна гэж би харсан. Тэгээ энэ бол айгүй төвшөлттэй. Ягаад гэвэл зөвхөн одоо төрийн хяналт байх нь маш дутагдaltaй байхгүй. Тэрэн дээр сэтгүүлчд хяналт тавьж явах хэрэгтэй, хэвлэл мэдээллийн хяналт тавьж явах хэрэгтэй, иргэд бас хяналт тавьж явах хэрэгтэй, сонгогчд хяналт тавьж явах хэрэгтэй. Тал талаас тийм иргэний нийгэм хяналт тавих хэрэгтэй. Тэгээ тал талаасаа ингэж хяналт тавьж, тэрэн дотор янз бүрийн байдлаар одоо юу эргэлзээ төрүүлэх тий тоо баримт ингэж гарч ирэх юм бол тэрийг болоод нийгмээрээ мэдчих хэрэгтэй тий. Жишээлбэл иргэдээс 3.1 тэрбум төгрөгийн хандив авсан гэсэн байна. Тэгэхээр тэр 3.1 тэрбум төгрөгийн за зүгээр энийг үнэн гэж хэрвээ итгэе гэх юм бол тэр 3.1 тэрбум төгрөгийн магадгүй 3 тэрбумын нэг хүн өгсөн байж болно үстэй. Гэхдээ яг хуулиараа бол юу дээд хязгаар байдаг ханивын хязгаар тий. Тэгэл яг зарлалын одоо тэр тайлан гарахтаа намууд банкных нь хуулгыг дагалдуулж өгдөг юм. Тэрэн дээр бол ингээ харах юм бол учиргүй одоо нөгөө хуулийг давсан тийм юу бол харагдахгүй. Гэтэ хуулийг одоо янз бүрийн байдлаар одоо цоорхойг нь ашигласан байж болзошгүй юмнууд бол жишээл харагдаг. Бид нар 16 оны сонгуулиар энэ асуудал дээр мониторинг хийхдээ бид нар хэд хэдэн 100 хэдэн тонны тойрог бүгдэнд нь хамруулж чадахгүй шүү дээ. Хүн хүчрэггүй хүмүүс агуулгатай хувь тий. Тэгээд мэдээлэл хэрэгжүүлэлтийн хуулийн дагуу сонгуулийн ерөнхий ороо аудитын газар, татвар гэдэг ингээд янз бүрийн газар руу хэд хэдэн удаа одоо хүсэлт гаргаад мэдээлэл авах хүсэлт гаргаад тэгээд өгөхгүй болохоор нь юу хүний эрхийн комист хандаж гомдол гаргаад ингээ явсаар байгаад бол хэдэн нэр дэвшигчийн зарлалын тайлан бүрийнхээр нь авч үзэх боломж гарсан. Тэг ингээ харахад бол эргэлзээтэй бас тоо баримтууд байдаг. Өөрөөр хэлбэл одоо
хувь хүний өгч болох одоо хандивын дээр хязгаар нь 3 сая гэхэд нэг нэр дэвшигчд одоо бүх хүмүүс яг хоорондоо яриад тохирсон юм шиг 2,999 төгрөг өгсөн байх ч юм уу тий. 15 сая төгрөг дээдл нөгөө нэгээд гэж яхад бүгдээрээ одоо 14,999. Тэгээ тийм тохиолдол байна уу гэдэг нь айгүй эргэлзээтэй үстэй. Тэгэхээр одоо уг нь бол энэ бүх мэдээлэл иргэдэд нээлттэй очоод тэр зарлалын дансанд орж гарч байгаа мөнгөн шилэн данс гэдэг шиг бүх сонгогчдод тийм ээ ил тод нээлттэй байгаад тэгээд зөвхөн одоо тэр мэдээллийн араас хөөцөлдөж байгаа нэг хитгэн хүн биш бүхний дээрээ харж агаад тэгээд энүүнийг судалж үзээч. Өвдөл тойргийнх нь харж байгаа тийм. Тойргийг нь хараад тэгээд энүүнийг судалж үзээч. Үнэхээр энэ яагаад ингэж с ิจ гтэй байгаа юм бэ гэдгийг хяналт тавих байгууллагууд руу хандаж хэлээд тэгээд тэд нар нөгөө нь үнэхээр одоо энэ ихтгэл үнэмшүүлээрээ хандив өгсөн хүмүүс юм уу гэдгийг шалгаад энэ ингэж явж чинь зарлалын тайлан гэдэг юм чинь нөгөө бодиттой байх хэрэгтэй. Тэгээ ингээ ярихаар хамгийн гол юм энэ мэдээлэл ил тод байх асуудал байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо бидний хувьд бол гол одоо анхаарч явах хэрэгтэй юм ямар мэдээлэл ил болох гэдэг юм. Өмнөх шиг ингээд дутуу хагас мэдээлэл ил болох юм уу тийм ээ. Эсвэл ингээд үнэхээр хяналт тавих бодиттой боломжтой тийм хэмжээний мэдээлэл ил тод олох юм уу гэдэг дээр л бүх талаасаа одоо бид нар хяналт тавьж явах хэрэгтэй байхгүй. Үгүй ядчил аж ахуйн нэгжүүд хаана хяналт тавих хэрэгтэй гэж. Одоо аж ахуй ил тод болгочих юм бол тал талаасаа ярьж байгаа. Тал талаас нь хяналт тавиад ирэхээр одоо нөгөө нэг жижиг дунд үйлдвэрлэлийн асуудал гарлаа шүү дээ. Зээлийн асуудал. Тэрэн шиг нийгмээр ингээ анхаарал ирэхээр чинь цэгцэрнэ гэж аахгүй юу тий. Ядчил өгж байгаа тайл нь арай бодтой олж эхэлнэ тийм ээ. Ядчил одоо юу гэдгийг 16 оны сонгуулиар чинь Улаанбаатараас хөдөө орон нутагт дэвсэн одоо бид нар төгсөн жоохон мэдээлж шүү дээ. Улаанбаатараас хөдөө орон нутагт дэвсэн хүн нэгч төгрөгийн шатхууны зардал тайлагнаагүй байгаа байхгүй юу тий. Одоо явгаа алхаад ирсэн юм уу яагаад гэсэн. Айгуу сонирхолтой тий. Гэтэл хөдөө орон нутагт амьдарч байгаа тэндээ одоо нэр дэвсэн хүн 56 сая төгрөгийг жишээлбэл 14 хоногийн хугацаанд шатхуун зарцуулсан. Тэгээд эдгээр бид нар тухайн үеийн одоо шатхууны зардал тийм машин энтер гэдэг ингээ үзэхэд Монгол улсыг бараг 80 тойрчгоор хэмжээний тийм. Тэгээ ийм байдлаар ингээд эргэлзээтэй зүйлүүд агиух гарч ирдэг байхгүй. Тэгээ тэрийг нь одоо хідэн сонгуул дуусаад улраад хүмүүс нь одоо сонгогдоод ингээ явсны дараа тийм ээ хитгэн хүн ингээ араас нь хөөцөлтөд гомдол гаргаад мэдээлэл эрхчлөөний хуулиа биелүүлдэггүй хідэн төрийн байгууллагатайгаа тийм зураг зарын байгаад арай гэж олж аваад ингээд өнгөрөх биш бүхний дээрээ сонгуулийн өмнө хараад тэгээд нэр дэвшигчд нь очиод уулзахаар сонгогчд нь асууж явах хэрэгтэй үстэй. Таны энэ сонгуулийн зардлыг хэн төлөөд байгаа юм бэ тий? Та одоо сонгогдсны дараа бидний эрх ашигыг үнэхээр төлөөлж чадах юм уу тий? Та альва нэг бизнесийн эрх ашигт үйлчлэхгүй мүү гэдгийг нь яг асууж явах хэрэгтэй байхгүй юу? Тэр бидний хамгийн гол асуулт тэр л юм шүү тий? Мөрийн хөтөлбөр бол худлаа нь ойлгомжтой. Бас тэгж болох. Тийм бид нар аль болох тийм ээ байгаа зүйлээ тордож аль болох зөв чиг рүү нь явуулах хэрэгтэй гэж боддог. Одоо гадныхаа синикл гэж ярьдаг те угаасаа л ийм байдаг гэх тэгээд тэрийг хүлэн зөвшөөрөө залхаад улс төрөөс залхаад тий ийм байдлаар ингээд залуучууд ялангуяа их нь бол аюултай гэж үздэг. Тэгээ арчлал хоосрох аюултай гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Тэгээ манайд ч гэсэн нэг хэсэг болол аюух тийм боломжтой байлаа шүү дээ. Харин сүүлийн сонгуулиар бол залуучуудын оролцоос харсан хүний мэдээж ирсэн ажиглагдсан шүү дээ. Тэрнээс өмнө бол бас залуучууд тэртээ тэргүй сонголтгүй байна тий. Энтэр гэдэг ингээд олон асуудлууд гарч ирсэн тэгж болохгүй гэж боддог шүү дээ. Тэгвэл одоо байгаа хуулиараа мэдээлэл тод байдлын тухай хууль болон одоо намын тухай хууль зэргээрээ чихсэн уул нь бол намын орлого зарлага ил байх ёстой юм уу? Одоо бол улс төрийн намын тухай хуулиар нам жилд нэг удаа аудитор хянуулсан тайлангаа ил болгочих хэрэгтэй байхгүй юу? Тэгээд намын дотоод хяналтын байгууллага нь санхүүжилтээр нь хяналт тавина гэсэн ийм заалт яваад байна. Тэгээд намын дотоод хяналтын байгууллага гэдэг нэгдүгээр хин гэдэг нь нэг тодорхой биш тийм ээ. Ямар хүмүүс үжаад ямар хэмжээний одоо хяналт тавихын гэдэг нь нэгдүгээр аягүй тодорхой биш. Уг нь бол намын санхүүжилт нь бүх одоо гишүүдэд нь ил тод байх хэрэгтэй тийм. Гэтэл бол дотор нь байгаа гишүүд нь хүртэл намын хаанаас санхүүжилдэг дансандаа хэдэн төгрөгтэй гэдгийг мэддэггүй байхгүй. Бид гадна байгаа бид итгэл дотор нь байгаа хүмүүс нь угаасаа мэддэггүй. Тэгээд яаж хаанаас санхүүжээд хэдэн төгрөг юм зарцуулаад байдгийг юусаа мэддэггүй. Ингэж явж ирсэн. Тэгээ хідэн данстай чинь тий. Намын доторх одоо эмэгтэйчүүдийн байгууллага, залуучуудын байгууллага тусдаа ингээд санхүүжилтээр зохицуулаад ингээд явдаг айгу сонин тогтолцоотой. Тэрийг хянахын тулд нэгдүгээр тэр нөгөө намын доторх тэр санхүүгийн сахилгын хатны яаж байх ёстой гэдгийг бас тодорхой хэмжээ зохицуулж өгөх шаардлагатай болчиход байгаа байхгүй. Хуулиар одоо хуулиар байна уу эсвэл одоо хяналтын байгууллага гараад ирлээ гэхэд тэнд стандарт тогтоож өгөх ёстой.
Тийм. Тэгжээж энэ асуудал бол бас зэгцэрэг бах тий. Тэгэхээр ингээд нөгөө наривчил детальчаас ерөнхийд нь ил тод байх хэрэгтэй ч юм уу тий. Одоо ингэж ярих бол бас үрдэн багтаа байна гэж би хараад байгаа. Одоо бол яг нам дотор сонгуулийн сурталчилгааг ямар байдлаар хийх юм гэдгээс хэлчих хэрэгтэй байхгүй тий. Санал худалдаж авахд жишээлбэл санал худалдаж авах гэдэг бол хууль бус гэдэг нь тодорхой шүү дээ тийм үү. Тэгэхээр яг ингээд соёлтойгоор одоо үнэхээр одоо ардчилсынхаа зарчимд нийцсэн байдлаар үнэхээр сонгогчдод хэрэгтэй байдлаар нэгдүгээрт яаж сурталчилгааг явуулах юм гэдэг чинь айгүй чухал асуудал болчихж байгаа байхгүй. Тийм болохоор тэрэн дээр ихний асуудал. Өөрөөр хэлбэл намын behavior буюу зан үйлийг өөрчлөх асуудал төр нэг хэсэг дебет мэтгэлцээнүүд явах хэрэгтэй болчихж байгаа. Тэгээ ингээд явсны дараа ингээд нэг нам шиг ажиллаад ирээд ирэх юм бол тийм ээ ингээд бодлогоо ярьдаг тийм ээ санал худалдаж авдггүй лойр хийдгүү одоо юу гэдгийг тийм ээ сахилга баттай ийм болоод ингээ ийм байдлаар сонгуулийнхаа компанид ажлыг бас зохион байгуулаад ирлээ гэж бодох юм бол дараа нь тэрийг хаанаас хөгжүүлэх гэдэг нь дараагийн цогц асуудал болоод байгаа байхгүй. Хаанаас ямар одоо цэвэр их сурвалжаас бид нэр зөвшөөрч санхүүжүүлэхийн зөвшөөрөх юм гээд тий. Тэгээ өртөг зардлын ч гэсэн багасах асуудал нь давхар явах хэрэгтэй. Тэгээ тэрнийг шийдсэний дараа яаж хянах вэ гэдэг цогц асуудлыг ярих хэрэгтэй. Тэгээ тэрэн дотроо бид нар одоо түрүүний хэлсэнчлэн зүгээр нэг ил болох хэрэгтэй биш. Яг ямар системээр юуг тийм ээ ил болох юм, хинд ил болох юм, хизээ ил болох юм, ямар төвшөнд хяналт тавих юм гэдэг бүх асуудлыг наривчилж яаж тусах хэвээр ингэж энэ шинжилэл зохицуулах хэвээр байхгүй юу? Одоо хоёр том намын зөвхөн аппаратууд нь гэтэл маш том байна л да. Жишээлх юм бол Монгол Ардын нам гэхэд тусгаар тогтнолын орд дотор байгаа тэр том тий тэнд үйл ажиллагааны зардал, тэнд хүмүүсийг ажилуулах зардал, тэр хүмүүсийг ажилуулсныхаа төлөө өгөх одоо тэр цалингаас өгөх тэр элдв янзын татвар тэрийг ирнүүт юм уу тийм мэдчихгүй. Одоо тэгээд дараа нь артлсан нам байна тий хид хідэн байртай. Бас тэнд өвчнөө олон хүмүүс тэр аппаратанд ажиллаж байна. Тэр хүмүүсийг яаж ажилуулдаг юм. За эдгээрийг хэрвээ одоо шилэх юм бол за Монгол Ардын намын тэр тусгаар тогтнолын ордон дотор багадаа нэг 100 хүн ажиллаж байна гэж тооцох юм бол 100 ажилтнтай компани гэхэд тэр компани 100 ажилтныхаа цалинг тавих гэж 100 ажилтныхаа цалингаас татвар төлөх гэж одоо мөн их юм болдог доо тий. А гэтэл тэрийг одоо тэр намууд ямар ч одоо үйл ажиллагаа одоо бизнесийн үйл ажиллагаа ашигын төлөөх үйл ажиллагаа явуулдаггүй тий ямар ч баялаг бүтээдэггүй тий юу ч зардаггүй юу ч үйлдвэрлэдэггүй ч гэх юм уу тий тэр хоёр намууд яаж тэр аппаратуудыг сонгуулийн бус одоо тэр 3 4 жилд авч яваад байна гэдэг нь надад бүр их сонь санагдаад байдаг. Тэгэхээр энэ дээр хяналт тавих хэрэгтэй газар нь дахиад л нөгөө төрийн аудит юм байна тийм үү? Хяналт тавихаас илүү би түрүү хэлсэн чинь нөгөө энэ цогц асуудал гээд хяналт тавих бол одоо 3 тулаг асуудал байна гэж би хараад байгаа байхгүй. Би энэтэй холбоотой юм 3 гурвалжин шиг асуудал. Тэгээд нэг талыг нь ингээд орхио ярингууд нэг талын яриад нэмэр байхгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр эхлээд одоо нөгөө намын зан үйл болоод энэ бүтцийн асуудлыг бид нар ярих хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэгэнгүүт одоо бол үндсэн хуулийн шинжлэлийн хүрээнд ч гэсэн яригч нь улс төрийн намын тухай хуультай холбоотой шинжлэхтэй холбоотой шаргиж байгаа юм. Энэ маск гишүүнчдийн асуудал тийм ийм олон гишүүнтэй байх ёстой ч юм уу гүү ч юм уу тий. Өөрөөр хэлбэл манайхан бол аягүй гоё нэр хүчтэйс хатуу гишүүн шинжлэх зүйн байх гэдэг ийм асуудал очоод байна. Тэгээд одоо би сайхан Шинтугай намыг уншиж байхад бол энэ бол ерөөсөө социализмаас өвлөгдсөн ийм бүтцийг ерөөсөө өөрчлөхгүй ингээд ийм л байх ёстой юм шиг гэдэг бүдрээ хүлээн зөвшөөр. Өөрөөр хэлбэл нам өөрөө шинжлэхтэй чадахгүй байгаа байхгүй. Нам социализмд л яваад байдаг. Социализмынхаа тэрнийг бүтц тийм ээ одоо үүр мөр гэл ингээд том нүсэр бүтцтэй байсан тэр чинь нам чинь энэ нэг улс орны нийгэм эдийн засгийг чиглүүлэгч гол хүч гэдэг хуультай үндсэн хуультай тий тэрнийхээ хүрээнд ингээд бүх юм зохион байгуулагдсан. Тэгээ үндсэн хууль нь өөрчлөгдөж ингээд шал өөр нийгэмд амьдраад ижиж тэр одоо хуучин социализмын үеийн тэр бүтцийг тэр чигээр нь аваад ингээд нам шинжлэхдэггүй үдэх хүрсэн. Тэгээ бусд нь одоо юу гэдгийг энэ гол намууд ямар бүтцтэй энэ тэрийг илүү одоо толны тусгал шиг яг дуурайдаг тийм ийм байгаад ирсэн. Энэ бол аяга буруу гэж юм шүмжилсэн ярилцлагыг бүр нэлээд хэдэн жилийн өмнө чим тасан бол өвчсөн юм билээ. Би одоо ч гэсэн энэ бол аяга үнэн гэж хардаг. Одоо бол намууд бас орчин үетэйгээ зэрэгцэж явах хэрэгтэй тийм ээ. Ийм нүсэр бүтцийг бол эргэж харах хэрэгтэй. Айл болох одоо сонгуулийн зардал нэмэгдэх тусмаа тэгш бус өрсөлдөөн дамжирдаг гэж ярьдаг тийм ээ. Энтэй адилхан одоо намуудын зардал нэмэгдэх тусмаа энэ улс төрд оролцох тэгш оролцооны боломжуудыг хааж эхэлдэг. Тэгэхээр тэгээд нөгөө авлигч хааны газраас ямар ч хамаагүй үнээр одоо санхүүжих тийм одоо сэтлийг төрүүлж идэг. Тэгэхээр энийг бол айл болох багасгах хэрэгтэй. Тэгээд одоо барууны ч гэсэн тийм ээ улс төрийн намуудыг ингээ харахаар
нийгэм нь өөрчлөгдөж байгаатай холбоотой илүү функционал намууд буюу тий нүсэр биш тийм ээ цомхон бүтцтэй ирнээсээ одоо бодлогод аягүй хэтгтэй оролцдог. Тэр бодлого одоо иргэдтэй холбох тийм ээ иргэдэд таниулах, иргэдийн дэмжлэг авах тал дээр илүү одоо цахим болоод тий одоо технологийн янз бүрийн өөрчлөлтөд дэвшилтүүдийг илүү ашиглах гэдэг тий иймэрхүү одоо байдлаар бол маш хурдтай өөрсдийгөө ингэж шинжилж ирж байгаа байхгүй тий. Тэгэхээр манайх бол ингээ хуучинтайгаа зууралдаад үлдсэн байна. Бусад газар бол ингээд шинжлэгдээд байгаа байхгүй. Бид нар одоо жишээлбэл Канадад одоо төрийн их барьж байгаа намынхантай уулзж байхад бол бид нар одоо гишүүдээсээ татвар авах болсон. Тий гишүүд ч гэсэн ерөнхийдөө ойлголтыг бид нар хаалж байна гэд. Тэгээд яаж зохион байгуулж байна гэд тэгэхээр бол бид нар ингээд дэмжигчдийн клуб бүтдээ тэдгээр сайн дураараа ингээд өөрөөр хэлбэл сайн дурынхныг залуучуудыг илүүтэй одоо Justin Trudeau-гийн нам гэсэн үг шүү дээ тийм ээ. Залуучуудыг илүүтэй ингэж ажиллуулж байна. Тэгээд бид нар одоо хагас сайн болгонд бол айлуудаар явдаг юм компанид ажлыг зохион байгуулдаг. Тэгээд манай намын явуулж байгаа бодлого аль нь таалагдж байна, аль нь болж болтгүй байна. Цаашдаа ямар бодлого тий явуулвал согстой байна гэдэг дээр залуучууд. Тэгээ залуучууд яагаад юунд одоо тэднэрт одоо урам зориг өгөөд тий мөнгө өгөхгүй тий. Тэгээ яагаад ингэ яваад байгаа. Тэгээ тэднийх бол жилд нэг $10 орчим авдаг гэсэн Канада доллар. Одоо бол авахгүй ингээд нээлттэй клуб маягаар ингэ явж байгаа. Манай намыг дэмжигчдийн клуб маягаар явдаг гэд. Айгүй их итгэвтэй ажилладаг гэд тий. Тэгэхэд бол эднэрт бол нэгдүгürt ингээд ажилд одоо манайх бол хэлдэг шүү дээ оюутнууд ингээд төгслөө ерөөсөө ингээд ямар ч ажлын дуршлаг байхгүй ингээд ихэнх нь бол ингээд явсаар гэтэл энэ хүмүүс бол аль уушаа ингээд олон нийтэд ажиллаад ингээд тий одоо CV-н дээр нь тэр жишээлбэл айгүй чухал харагддаг гинэ. Тийм тэгэхээр ялангуяа одоо төрийн албанд ч юм уу олон нийтэд ажиллах сонирхолтой тийм ээ олон нийтийн төлөө одоо зүрх сэтгэлээ зориулах тийм ирэмэлцэлтэй хүүхдүүдэд бол айгүй том боломж болдог байхгүй юу да гэж ярьж байгаа байхгүй. Бас тийм байна шүү. Тэгэхээр энэ нэг намын бий болгож болохоос тийм. Тэгэхээр тийм нэг соёлыг бий болгох тийм маягаар ингэж өөрсдөө байнгын шинжилж өөрчлөх ийм л санаачлалуудыг идэвхтэй гаргах хэрэгтэй юм байна гэх. Тэгээ одоо ярьж байгаа нь тэр 50,000 хүнтэй одоо эрхлэгчээс орж ирсэн сонгуулийн биш ээ. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл төр бол намыг 50,000 гишүүнтэй байх шаардлагыг 50,000 төр нэмэхэд нийлүүлэлтэд тусгана гэдэг гэж байгаа. Тэгэхээр энэ бол нөгөө нөхсөр одоо бол нэг 801 хүн байгаа лээ тий. Тэгэхээр одоо энийг бүрэл нөхсөр олгох юм асуудал болж байгаа байхгүй. Тэгээд санаа нь бол яг хөө ингээд дурын итгээд гишүүний үнэмлэх гэл зүгээр хамгийн энгийнээр нь бодъё л та. Яг хөө дурын итгээд одоо бол 30 хэдэн нам байгаа шүү дээ тийм үү. Тэгэхээр дурын итгээд нам байгуулахгүй л гэсэн тийм санаа яваад тах шиг. Гэтэл бол ясвэн дээр үнэхээр хүсээд тийм ээ хүсэх юм бол 50,000 хүн регистрийн барыг цуглуулад өгчих бол бас нэг тийм хэцүү асуудал биш байхгүй юу. Тэгэхээр тэр тоог нэмэхдээ тэг механикаар өөрчлөх гээд байгаа даа биш гэж би хараад байгаа. Чанарын өөрчлөлт байх хэрэгтэй гэдэг. Жишээлбэл Канадад бол 800 биш 200 хүн ингээд олон одоо юу гэдэг иргэд өөрсдийнхөө улс төрийн хүсэл зоригоор нэгдэж байгаа институт гэсэн үүднээсээ нэг тодорхой хүмүүсийн бүлэг байх хэрэгтэй тийм нэг хүн байхыг бол бас зөвшөөрөхгүй шүү дээ тийм үү тодорхой хүмүүсийн бүлэг байх хэрэгтэй гэдгийг нь хуульчлаад өгсөн байгаа байхгүй. Гэхдээ тэр нэг 200 хэдэн хүн үнэхээр байна уу гүй юу гэдэг дээр маш сайн хяналт тавьж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл манайх бол ингээд бичиг баримтыг хүлээж аваад бүртгэгчтэй юм шиг байна. Би сайн мэдэхгүй ямар ч байсан дахин шалгадаггүй. Тэнд бол 2 жил тутам шалгадаг байгаа байхгүй. Үнэхээр энэ нам одоо оршин тогтох нэгдүгээрт тийм нэг өсөл зургаараа нэгдсэн иргэдийн бүлэг мөн үгүй юу гэдэг дээр өөрөөр хэлбэл чанарын хувьд харж байгаа болохоос ш манайх шиг механик талаас нь тийм ээ 850,000 энэ төр гэдэг тэр нь ерөөсөө өөрөөр хэлбэл бий бол бодтой өөрчлөлт авчирна гэж нэгдүгээр бодохгүй байгаа. Хоёрдугаар харин ч одоо байгаа бүтцийг улам нүсэр болгох тийм ээ улам одоо худлаа дүр хэсэгсэн намуудыг нэмэх ийм одоо эрсдэлтэй гэдэг. Тэгээ Канадын жишээг нэгэнд ярьсан дээрээ ярихад бол институцийн талаас бас тодорхой шаардлагуудыг жишээлбэл заавалжгүй аудитортой байх хэрэгтэй, дотоодын аудиттай байх хэрэгтэй, санхүүгийн талаас аудит хийдэг, заавалжгүй санхүү хариуцсан мэрэгчлэнтэй байх хэрэгтэй гэдэг. Ингээд бүтцийн талаас одоо манайх шиг ингээд хитрхи одоо өөрийнх нь засаглалтай холбоотой юмнуудыг оруулах гэдэг шүү дээ. Тэр талаас биш, санхүүгийн талаас илүү байгууллага байх, сахилга баттай байх тэр тал руу хуульчилж өгсөн байдгаар айгүй онцлог юм байна гэж би бодсон. Тэгээд тэр хүмүүсийнх нь одоо нэр хаяг шинжлэхдэх юм бол 7 хоногийн дотор мэдэгдэх ёстой хяналт тавьж байгаа байгууллагатай. Тэгээд мэдэгдэж чадаагүй мэдэгдээгүй нөхцөлд бол шууд одоо бүртгэлээс хасдаг тийм ээ.
Тэр нэг 200-д нь хүрэхгүй бол бас дахиад асуудал үүснэ гэх мэт. Тийм асуудал үүснэ гэдэг ингээд сахилга батын талаас яг тэр нөгөө нам угаасаа харшлалд ямар үүрэг гүйцэтгэх ёстой бэ гэдэг дээр нь илүү тулгуурлаад тэр зөв рүү чанарын талаас чиглүүлж өгсөн ийм одоо үр дүнтэй хууль тэнд хэрэгжээд байгаа. Тэгэхээр манайх ч гэсэн эндээс шилүү суралцах боломжтой гэж би хараад байгаа. Одоо сая нөгөө нөхөн сонгуулийн тухай ингээд ярихад тийм ээ намууд руу одоо бичих хөргүүллээ гэхэд хаяг дээр байж байгаа намайг ховор ийн гэж байгаа байхгүй олдохгүй. Үгүй нам гэж одоо юу ах. Тэгээ бид нар одоо судлаачд одоо манайх бол баахан хясаануудтай гэж ярьдаг шүү дээ. Хоосон доторх нь ингээ байх. Өөрөөр хэлбэл хууль нь угаасаа тийм байхгүй юу. Ингээд гадна талаас нь харахад л ингээд нам яаж ямар байх вэ гэдгийг хуульчсан хуультай. Гэтэл одоо Канадын ч юм уу бусад улсууд ашиг яг үнэхээр нам тийм ээ ямар институт байх ёстой юм тий яг байгууллагын хувьд ямар хариуцлагатай байх ёстой юм гэсэн тал руу нь тэгж хяналт хариуцлагын тал руу нь одоо нарийвчилсан хууль хэрэгцээ орж байгаа. Бүрдээгүү тэгээд тэрнийгээ дагаад манайх бол ингээд 30 нам тэрнээс яг үйл ажиллагаа тогтмол явуулж байгаа. Яг бодлогоо ингээд тодорхой гаргаа зарлцсан тийм ээ. Яг ингээд сонгогчтой өдөр тутам харилцаж ажиллаж байгаа нам ховор болчихж байгаа байхгүй тий. Хоёр л байна да. Хоёр нь ч бараг хоёр нь ч үгүй эргэлтэйгээр их ажиллахгүй байгаа тий. Тэр бол нэгд гараад авсан бол тэр маргаашнаас нь эхлээл баяртай болж байгаа шүү дээ. Хит өндөр одоо юу гэх юм одоо намууд дотор одоо шилэх юм бол арслан нам гэлдэхэд доторх юу дотоод тэр одоо эхлээд тэр хүн нам дотроо ингэж хүлээн зөвшөөрөгдөж гарч ирээд тэгээд нэр дэвших хүртэл нэлээ их хэмжээний мөнгө зардаг гэж ярьж байгаа юм л да. За Монгол ардын ном ч гэсэн ялгаа байхгүй. Ер нь хоёр том ном дээрээ суурилж ярьж байгаа. Энэ нь эргээд одоо нөгөө улсын хуралдчин одоо төрөл бүрийн одоо энэ нийгмийг бүрдүүлж байгаа хүмүүсийн дуу хоолой байх хэвээр. Одоо шилэх юм бол эрэгтэй эмэгтэй хоёр хүний төлөө л одоо энэ тэнцүү байх хэвээр шүү тийм үү те. А тэгэхээр энэ боломжийг алдагдуулаад ах шиг байгаа юм л да. Ялангуяа энэ хит өндөр санхүүгийн одоо энэ босго тавих нь эмэгтэй нэр дэвшигчид болон эмэгтэй улс төрчдөд ер нь хэрэг халгаатай байна. Ер нь бол зөвхөн Монголд ч биш олон улсын жишгээр ингээ харахаар тийм ээ сонгуулийн зардал их байх тусмаа эмэгтэйчүүдэд бол эдийн засгийн талаас тий айгүй хүндрэлтэй тусдгаа гэж. Ягаад гэвэл эдийн засгийн хувьд бол эрэгтэйчүүдийн хувьд тийм ээ улс төр зарцуулах тийм ээ альва өөрийнхөө тэр карьер болоод сонирхол зарцуулах санхүүгийн боломж нь арай өргөн байдаг. За Монголын хувьд бол учиргүй нарийвчилсан судалгаа энэ төр бол яахгүй Монголын ерөнхийдөө бол одоо улс төрт алга болчихж байгаа эмэгтэйчүүдтэй ярихад бол гол асуудал ерөөсөө л мөнгө осох асуудал гэдэг штэ л гэдэг. Тэгэхээр тэд нартэй ярьж үзэхэд ингэж байгааг бодоход бол тийм ээ бас асуудлууд байдгийн байна гэж бол би хэлнэ. Ер нь бол бусад улсын эрдэмтэд ирээд манай дээр судалгаа хийдэг намууд дээр тэгэхээр одоо жишээлбэл Германд намын нэр дэвшиж байгаа хүмүүстэй дэмжлэг үзүүлдэг санхүүгийн тий. Гэтэл танах яагаад эсрэгээрээ ингэж дэвшиж байгаа хүн намдаа өргөл барьцаардаг. Тэгээд өргөл барьцаас өхөөс гадна тодорхой нөгөө намын одоо нэг дүүрэг дээр байгаа тэр нөгөө доод шатны байгууллагууд дээр ингээд бүтэн одоо 4 жилийн хугацаанд тэрнээс жилийн хугацаанд бол өөрсдөө ингээд санхүүжүүлж янз бүрийн баяр наадам зохион байгуулах тэр ахмадуудыг тий. Тэгэхээр ингээд нөгөө тэгээд би түрүүнээс хойш тэр шилээд байгаа. Намууд өөрсдөө анханаас эхлээд өөрчлөгдөх ёстой. Тэр доторх зан үйл процесс бүх юмаа эргэж харж өөрчлөх ёстой байхгүй юу? Тэгэхгүй одоо орчин үеийн нам яг арчилсан одоо тогтолцоо нам ямар үүрэг гүйцэтгэх ёстой юм бэ гэдгээ эргэж бүгдээрээ харж агаад яг тэр чиглэл рүүгээ одоо явах ёстой болчиход байгаа хгүй. Тэрнээс биш хуучин социализм үед л ийм байж байгаа л тэрийг одоо ирнэ ингээд аваад ирсэн. Тэгээ энэ системээрээ цаашаа явах гээд улам гүнзгийрүүлэх гэж зүтгээд байгаа нь айгу буруу байна гэдэг нь харагдаад байгаа байхгүй юу. Тэгээ буруу байна гэдгийг нь харж байгаа болохоор одоо яаж өөрчлөх вэ? Зан үйл ядчил сонгуулиар яаж зэгцтэй хийх вэ гэдэг асуудлыг одоо ярих хэрэгтэй. Яг тэгвэл бид нар бол сүүлийн хэдэн сонгуулиар байнга одоо нөгөө хэл мэдээллийн мониторинг хийж ирсэн шүү дээ. Тэгэхээр ингээд харахаар явж байгаа мэдээлэл дотор яг нөгөө нэг төвийг сахисан буюу тийм ээ хэрэгтэй мэдээлэл одоо бидний үнэн зөв мэдээлэл гэж ярьдаг шүү тий. Сэтгүүл зохион зарчмуудад нийцсэн мэдээлэл нь бол маш бага байдаг. Тэгээд ихэнх нь бол өрсөлдөгч ямар нэгэн хэмжээгээр байдлаар харлуулж мус юм эсвэл өөрийгөө дүгүүлгэж магтсан аль нэг тал руу одоо хайлсан юм мэдээлэл байдаг байхгүй. Тэгээд маш их мэдээллийн юм нөгөө төөрөгдөл дунд сонгогч саналаа өгөхөд хөдөлмөрлөлтэй болдог. Өөрөөр хэлбэл эн чинь яг нөгөө нэг мэдээлэл дээр үндэслэж сонголт хийх боломжийг хязгаарласан юм юмнууд яваад байгаа байхгүй юу. Гэтэл бусад улсуудад бол илүүтэй тэр нөгөө бодлогоон таниулах, мэтгэлцээ өрнүүлэх энүүнд бол ихэнх цагаа зарцуулдаг. Тэгээ энэтэй холбоотой энэ хэвлэл мэдээллийн
хэвлэл мэдээлэлээр гарч байгаа хурж байгаа мэдээлэл зүгээр энэ сошиал медиатай холбоотой мэдээлэл тэгээд нөгөө гудамжинд одоо тавьсан самбар мэдээллийг ч гэсэндээ яавал илүүтэй нөгөө хүнд хэрэгтэй байдлаар зохион байгуулах уу гэдэг нь аюу чухал болчиход байгаа. Одоо бол яг л мөнгөний өрсөлдөөн харагдаад байгаа үстэй тий. Хинч тэрнтэй марахгүй шүү дээ. Одоо урдлын 26 оны сонгуулиар гэхэд тэр нөгөө сонгуулийн зардлыг буулгах гээл амхандаа тэр нөгөө нэг сурчлагын том самбаруудыг одоо ашиглахгүй шүү гэсэн хуулийн заалт хүртэл оруулж үзлээ тий. Тэгээд ингээд жижиг самбарууд ашиглая шүүгээ тэгэнгүүт метр сохор хүнд ингэж харуулах гэж байгаа юм шиг тий 1 метрийн зайтай хүлтэй самбаруудыг ингээд бүтэн гудамжаар дүүрэнд ямар шаардлагатай тий. Зодоод байгаа юм шиг бид тийм. Тэгэхээр одоо яагаад ч юм бэ нэг тийм юу одоо юу гэдгийг эрүүл бус гэж хэлэхэд арай чангадах бах тийм. Ямар ч байсан нэг чангадахгүй хаа. Тэгэхээр намуудад өөрөө их нөгөө намуудын дотоод өөрсдийн шинжилт хамгийн их найдвар тавьж байгаа юм байна гэж би яриад байна. Гэхдээ энэ бол нөгөө бас эргэцэн орчны шинтгэлийг хүрээнд яригдах хэрэгтэй байхгүй юу? Одоо бид нар 50,000 хүн гэж ярих юм уу? Эсвэл 800 байлгаж байгаа чанартай байлгах тал руу ярих юм уу? Яаж одоо тэр санхүүжилтийг ил болгох гэдгийг нарийн тусгаж. Тэгээ яаж намуудаа илүү бодлогын чиглэл рүү одоо чиглүүлэх юм тийм ээ? Яаж одоо намд яаж иж байгаа эрх мэдэлд хүрээд тэрийг өөртөө ашиглах гэж оролцсон хүмүүс биш. Үнэхээр одоо төрийн албан зүтгэх сонирхолтой нийтийн төлөө гэсэн зүрх сэтгэлтэй хүмүүсийг тэр боловсон хүчнийг бэлтгэх ийм байгууллага болох чиглэл рүү энийг явуулахын тэр хөшүүргүүдийг бид нар одоо энэ хэрэгцээ орчныхоо өөрчлөлтийн хүрээнд ярьж байгаад чамбай оруулах шаардлагатай. Одоо шилэх юм бол намууд улсын их хурлын гишүүн болсон суудлын тоогоор одоо жилд 10 сая төгрөгийн санхүүжилтийг төрөөс авдаг ч гэдэг юм уу тий. Орон нутгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын одоо гишүүний мөнгө, улсын хурлын гишүүний мөнгө гэдэг хоёр төрлийн хуулийн огт байхгүй санхүүжилтийг өөрсдөө дур мэдэн бий болгоод өөрсдөө авчдаг гэдэг ч юм уу тийм. Иргэдийн төлөөлөгчтэй хурлын төлөөлөгчийн суудлын мөнгө гэд жишээлх юм бол зөвхөн 2000-аас 2006 онд 1.8 тэрбум, 2009 онд 1.5 тэрбум, 2014 онд 45 төлөөлөгч тус бүртээ 12 сая төгрөг, нийт 540 сая төгрөгийн санхүүжилтийг зүгээр л өөрсдөө ингээл авчдаг тийм. Тэгэхээр энэ тэгээ ямар ч хуулийн заалтгүйгээр ямар ч татваргүйгээр те ингээд явж гин л та. Тэгэхээр ийм зүйлийг хийж байгаа хүмүүс дотооддоо өөрсдөө өөрчлөлтийг бий болгоод за ялангуяа одоо төрд нэг нам нь хит давуу байгаа энэ тохиолдолд одоо тэр намын тухай хуульд одоо яг тэр шудраг заалтуудыг оруулаад ирээдүйд ингээд намууд маань өөрчлөгдөх болоо да. Энэ бол нөгөө бас яг нэг талын асуудал шил яг намд найдаж авах бас асуудал биш байхгүй. Одоо маш олон одоо эргэцэн орчны хүрээнд янз бүрийн хөшүүргүүд байх хэрэгтэй гэж бид нар яриад байгаа байхгүй. Жишээл нэг жишээ хэлэхэд одоо бидний яриад байгаа юм нөгөө тойрог услах гэдэг үйл ажиллагааг яриад байгаа байхгүй. Үнэхээр хортой гэвэл хортой шүү дээ тийм үү. Тэгээд юутай холбоотой гэдэг тэгэхээр их судлаачид бол санал нийлдэг юм. Энэ манай хэрэгжилж байгаа сонгуулийн тогтолцоотой холбоотой гэдэг тий. Өөрөөр хэлбэл жижиг юм мажоритор жижиг тойргуудаа сонгож байгаа юм мажоритор тогтолцоонд бол яа харахгүй ингээ юм үзэл гардаг юм аа гэх тий. Улс орны одоо хөгжлийн нэгдмэл чухал бодлого гаргаж нам тий. Тэгээ тэрнийхээ дагуу нэгдмэл байдлаар үйл ажиллагаа явуулахаас илүү аль нэг тойргийг тийм ээ тодорхой нэг бүлэг хүмүүсийг илүү одоо дэмжлэгийг авах зорилготой ийм одоо ахуулдах маягийн юмнууд явдгаа гэдэг тий байдгаа. Энэ бол яхахгүй тогтолцоотой холбоотой. Тэгээд энэ зөвхөн Монголын асуудал биш, Японд ч гэсэн 94 оны хүртэл ийм асуудлууд байсан гэдэг. Тий бүр ингээд аймжраад 70-аад оны үед болоод бүр ихтэй аймжирч байсан ингээд мажоритор тогтолцоо. Тэгээ энэ улсууд яасан гэхээр холимог тогтолцоон шилжсэн. За тий тэгэхээр холимог тогтолцоо бол нэг талаас бол яг хуу сонгогчд тийм ээ одоо өөрийнхөө шууд төлөөс нэг хүн одоо тэр парламент өөрсдийн төлөөлөө сууд тэрнээс гадна бол илүү нэг улс орны өрөн хүрээний асуудлуудыг ярих боломжтой. Намын одоо нэг жагсаалтаас сонгогдсон тийм ээ бас ийм сонгогч юу төлөөлөгчтэй болчихж байгаа байхгүй. Тэгээд аль алигаа баланслах тал руу хууль хэрэгцээ орсноо аягүй сайн хийж өгсөн. Тэгээд энэтэй холбоотой бол энэ асуудлыг бас ямар нэгэн тодорхой хэмжээнд бол шийдэж чадсан гэж судлаачид Японы улс төрийн судлаачид бол судалгаан дээр бичсэн байт юм лээ. Тэгэхээр манайх холбог тогтолцоог нэг удаа л одоо сонгуулиар сүүлийн тий хэрэгжилж үтсэн. Тэгээд яг хөө бидний хувьд бол юу тултал нь ерөнхийдөө нэг өөрчлөлтийг хийчээд
тийм ээ анализ хийгээд яг юу нь болохгүй болоод энэ ингээд болохгүй байсан гэдэг дээр бид нэр одоо улс суурьтай судалгаа байхгүй хэрнээсээ завчиж нөгөө хуулийн өөрчлөлттэй айгуу сайн. Тэгээд урдлын хувьд бол яг нөгөө сонгол болохоос маш одоо хортой нь бол сонгол болохоос сарын өмнө тийм ээ тэгсэн ингээд хуулийн өөрчлөлт ингээд явцсан. Тэгээд манай сонгуулийг ажигласан одоо олон улсын ажиглагчд бол бүр онцлон тэмдэглэсэн байдаг шүү дээ тий. Энэ бол маш хортой тий тоглоомын дүрэн болол шударга сонгол болохын тулд маш одоо эртнээс бол хүмүүс тодорхой байх хэрэгтэй ингэж өөрчлөгдөх нь бол шударга сонгуулийн зарчимд нийцэхгүй гэд тайлан дээрээ дуртацсан байдаг. Тэгээ бидний хувьд бол тий холимог тогтолцоог бол авч хэрэгжүүлэхдээ зарим нэг талаас нь дутуу хуульчилсан байж магадгүй гэж би жишээлбэл хардаг. Яг тэгвэл гол асуудал юун дээр гарсан гэхэлэр намын нөгөө нэг дээр зогсон хүмүүс илүү нөгөө жагсаалтаа сонгох боломжтой. Тэгэнгүүт дээр зогсохын тулд намаа хахуулдах ажил бол нэлээ. Тэр суудлыг өөрөөр энэ чинь адилхан л нөгөө төрийн албыг худалдаж байгаа л нэг хэлбэрл байгаа байхгүй юу? Арай өөр хэлбэрл болохоос биш үндэ бол яг шулуухан хэлэх юм бол шудраг хэлэх юм бол улсын их хурлын гишүүн болохын тулд чи одоо нэг тэрбум байна уу төгрөг өгөөл 500 сая байна уу тий төгрөг өгөө гэдэг өөрөөр хэлбэл тэрийг худалдажаа л хэрэг байхгүй юу. Тэгэхээр энэ бол маш буруу. Тэгэхээр энийг ямар нэгэн байдлаар бол бид нар хуулийн хүрээнд одоо хоригдж болов ёстой байсан. Тэгээд нэг арга нь бол тэр чагсаалтыг нээлттэй чагсаалт гэж зохицуулсан бол арай дээр ахаас намын чагсаалт байгаа юу? Намын дотор тэр чагсаалтаар оруулж ирсэн хүмүүс дээр би сонгогч очоод тий саналаа өгөхдөө энэ дээр байвал зүгээр гэд одоо тий 1 2 гэж ингэж дугаарлалтайг бусад улсуудад хэрэгжиж байгаа тэр нээлттэй чагсаалтын аргыг бид нар магадгүй ашигласан болол тий ийм асуудал гарахгүйсэн байгаа. Тэгээ дээрээс нь бол нам ингэж сонгуулийн санхүүжилтийг энэ буруу замаар босорж байгаа асуудлыг өөрөөр хэлбэл сонгуулийн хаанаас компани ажлын хаанаас зарцуулах юм бэ гэдэг гурвалжингийн нэг тал байгаа гэдэг шүү дээ. Тэрийг бид нар хуулиндаа их зөв тусгасан бол энэ асуудал гарахгүйсэн байх гэж би боддог. За ерөнхийдөө сүүлчээ асуултаа танаас асууя. Одоо бусад улс орнууд за одоо энэ түрүүчийн сая миний хэлсэн одоо энэ нөхдүүд ч өөрсдөө гишүүний мөнгө суудлын тоогоор өдр гэдэг нэг өөрсдөө дүрм журм зохиогоод мөнгө аваад байна шүү дээ төрөөс. Тэгэхээр энийг одоо төрийн албан ёсны санхүүжилт гэж хэлэх үү одоо юу гэж хэлэх вэ те. Гэтэл зарим улс орнуудад одоо ялангуяа баруун Европын орнуудад намыг төрөөс санхүүжүүлж байна л да. Төрөөс одоо шууд санхүүжилт аваад те. Энэ системийг нэг үс ер нь Монголд нэвтрүүлчихвэл ер нь яадаг юм? Ер нь бол одоо улс төрийн санхүүжилтийг хамгийн зөв зохистой зохицуулах нэг боломж нь төрийн санхүүжилт юм байна гэдгийг олон улс ийм хандлага яваад байгаа. Тэгэхээр улсууд бол янз бүрийн улсууд бол янз бүрийн байдлаар бол төрөөс санхүүжүүлээд ингээ яваад байна. Тэгээд манай хувьд бол жишээлбэл бүх намуудад бол боломж байхгүй шүү дээ тийм үү? Тийм төсвийн маш их ачаал үүсэж шүү. Тэгэхээр одоо сонгогчдын ямар нэгэн байдлаар дэмжлэгийг нэлээд өргөн хүрээнд тарсан намуудад бол төгстэй байна. Гэхдээ зөвхөн парламентд сууж байгаа намууд биш, парламентын гадна байгаа намууд ч гэсэн бас хүртээмжтэй болох хэрэгтэй байна. Би чадварчлахын тулд тийм ийм одоо асуудлыг ярьж байгаа. Тэгэхээр яг хэдэн хувийн саналыг сонгуульд оролцоод авсан намуудад энийг хүсдэг. Авсан тохиолдолд дараа нь хяналтынхны яаж зарцуулалтаа бол тий зарцуулалтаа юун зарцуулах хэрэгтэй. Дээрээс нь хин тэрэн дээр хяналт авах хэрэгтэй. Зөвччих юм бол ямар одоо хариуцлага байх хэрэгтэй. Ингээд энэ одоо зохиц асуудлыг манайх шийдэх хэрэгтэй. Тэгэхээр төрийн санхүүжилт бол гарцаагүй нэг чухал шийдэх хэрэгтэй бодлого асуудал. Чи нөгөө түлч төрөөс санхүүжилт аваад л нөгөө хандивд мөнгөөч цуглуулад л бүр баларх юм болов? Тэгэхээр бол давхарл бодно гэсэн үг. Өөрөөр хэлбэл одоо юу гэдгийг зарим газар бол ерөнхийдөө бол хувийн компаниудаас хандив авахыг хориглож байгаа. Яг л хувийн компаниудын эрх ашигт өөрөөр хэлбэл хувийн компаниуд чинь яагаад оршин тогтнож байгаа юм гээд тэгэхээр ашиг олох гэж оршин тогтнож байгаа шүү дээ тийм үү. Тэгэхээр тэр эрх ашигт одоо баригдсан намуудтай болохгүй тулд одоо хувийн компаниудыг бол ерөнхийдөө бол хориглох хандлага нэлээд авч байна. Олон улсад. Гэхдээ бол нам өөрийн гэсэн одоо дэмжлэгийн бааз суурьтай байх хэрэгтэй. Тэрнийхээ төлөө залхууралгүй өдөр тутам үйл ажиллагаа явуулж ажиллаж явах хэрэгтэй гэсэн үднээсээ жижиг одоо хандивыг бол дэмжиж тэгээд тэр жижиг хандивтай нь одоо уялдуулах байдлаар төрийн санхүүжилтийг олгодог. Өөрөөр хэлбэл 1000 төгрөгийн санхүүжилт биш хандив босготлон байлаа гэхэд одоо 10 төгрөгийн тэр болгонд нь тийм ээ 10 төгрөг төсөөс өгч юм уу гих майдлаар одоо зүгээр жишээ хэд мэдээшрэг яг суурьшлах бол энэ дээр бол аривчлсан тооцоонууд гарна л да тийм маягаар ингэж нөгөө майчин гэж хэлдэг тийм
юу санхүүжилт олох энэ төр гэдэг ийм янз бүрийн аргууд байгаа юм. Тэгэхээр энэ аргуудаас аль нь манай тохиромжтой гэдэг дээр болоод бид нар ярьж байгаад сонгох боломжтой л гэж би хардаг. Тийм. Тэгээд ингээд санхүүжилтийн талыг шийдсэн тохиолдолд бол нөгөө талаас заашгүй тэр хяналтыг нь маш сайн зөвхөн одооны хувь шиг юм гэж авах юм бол маш замбраагүй байдал үргэлжлээд бүр дамжирсаар одоо байгаа намын тухай хууль, сонгуулийн тухай хууль аль нь өөрчлөгдөх ёстой тийм. Яг энэ санхүүжилтийн хатлаас. Зөв. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцээрсэнд баярлалаа. За студид орж энэ чухал асуудлаар хэлцүүлээ гэсэн баярлалаа. Ярилцсан баярлалаа. За Go-Go-цгийн сайтын 7 хоногийн зочин нээлттэй нэг форумын засаглалын хөтөлбөрийн менежерийн Д.Энхцэцэг байлаа. Бид хамтдаа намын санхүүжилтийг хэрхэн шийдэж болох вэ гэдэг талаар ярьлаа. Баярлалаа баяртай.